皆さんこんにちは。 BTV モンゴル支局のチンデスリンです。モンゴルではまだ寒い寒い冬の日々が続いていますけど、皆さんいかがお過ごしですか？寒い寒い冬って言っても、今年の冬はモンゴル人にとって暖かい冬になりました。今気温がマイナス15度ぐらいです。普段は今の季節だと、お昼はマイナス20度を超えるので、マイナス10度ぐらいという感覚はモンゴル人にとって暖かいという感覚になります。今年の日本の冬はいかがでしたか？今回の番組では、モンゴルのこの冬の楽しみ方の一つをご紹介したいと思います。今私は来ているのはウランバトル市と一番近いスキー場です。モンゴルのスキー場はどんなスキー場なのか、ここで何ができるのかご紹介したいと思います。それではどうぞご覧ください。こちらのスカイリゾートスキー場について教えてください。ウランバートル市からどれぐらい遠いですか？こちらに来たらどんなアトラクションを楽しめることができますか？ウランバートル市は、ホトスが、ホテルトゥフツが15キロメートルに、ザイバールトゥク、バーツテルリスネル、サンナ、スノーボード、チャラク、スンハトナル、ウシュウシュウボトムチュタ、アミデジビタガードサ、サンボトン、スノーボード、ミルスリンバクシナラード、ソロストウチ、アチリチュウエ。цагийн үеэр үед өглөө оройос өглөө 10-аас орой 10 цагийн хооронд гэсэн цагийн хувьд ажиллаж байна. Ажиллах хугацааны хувьд бол бид яг 11 сарын 26-ны улс сонгуулийн баяртай яг уралдаад үйл ажиллагаа нэгээд хаагдах хугацаа бол ер нь цагаа гараас шалтгаална. Зарим нөхцөл бол маань 4 сар гарч ирсэн тохиолдол байгаа. Зарим үед бол 3 сарын 10 гараа таагдсан тохиолдол ч байна. Тэгэхээр ер нь бол цагаа гараас бол маш их амарлттай. こんにちは。こちらによく来てますか？どのトランコートがいるか。こちらでスキーレッスン受けてますか？スキーレッスンはいかがですか？おいそのぐちな。バクシのライがこいしと。こちらのスキー場ではスノーボーとスキーのレッスンを受けることができるそうです。こちらで次のコーチバトゥーさんに話を聞いてみたいと思います。よろしくお願いします。バトゥーさんはスキーの、コーチを始めてどれぐらいですか？2010年からスカイリゾートの会社で仕事をしてました。私は11年間このスキーのどういうところが楽しいですか？魅力は何ですか？私は本当に良いです。サンデルに行くと思うと本当に良いです。Хөл чангар маань чагна гэдэг чинь өмнөөс унах бэртэх асуудал маань маш их багасчдаг байгаа. Ер нь бэртэл авахгүй да. Ер нь хөл их сайтай болдог. Тэгээ цан нь маань үнэхээр гоё спорт. Цэвэр агаарт хүмүүстэй харьцах харилцаа, тэгээд байнгын цэвэр агаарт байдаг болох маань надад их маш их таалагддаг. Кочрад ява шокью карано лессон укэр котого дикири тоё кто нан дискэдо. Кочрад я укэрэрэро лессон ицэйтэ ошэйтэ кудасай. Манай сургалт нь болохоор анхан болон дунд тэгээ агсан шатны сургалт гэж явагддаг байгаа. Нэг удаагийн сургалт маань 3 болон 3 сурагчтай байж болно. Цагийн хувьд бол цаг 30 минутаар хичээлдэг. Хажимэт энэ хөтөва нанкай урай но лессон үгэ дараа сүбэрэрэрэ яны наримаска. Хоо хүний өөрийнх нь яг спортоор хичээлдэг байсан уу, яг сууга байсан уу гэдэг шалгаалаад нэг хоёр хичээл авахд ер нь бол сурчдаг байна. Хоёр хичээл авах.
私はこんな寒いモンゴルで生まれたんですけど、今までスキーしたことがないんですけど、せっかくなので先生のレッスンを受けたいと思いますが、私みたいな初めてレッスンを受ける人は何を一番気をつければいいでしょうか。хамгийн анхны мэдэх ёстой зүйл маань гутлаа одоо зөө өмсөх ёстой, цанаа хэрэглэлттэй. За би цанаа танилцуулахад цанаа маш сайн ойлгож авдаг байгаа. Одоо бидний хичээл эхлэхэд бид нар хүмүүстэй цанаа заавалжгүй танилцуулж ээж тэгжээд дараагийн хэмиг зааж авдаг. それでは今から初めてのスキーのレッスンを受けたいと思います。先生よろしくお願いします。сайн мэддэг байх те цанаа. Одоо хоёлаа цанаа өмсөе. Тэгээд цанаа өмсөөд одоо гулгахтаа бэлдээ да. Таяга барихтаа болохоор таягныхаа уусрыг эхлээд бугуундаа оруулаад ингээд доошо унжуулаа барьчихсан. За эндээсээ таягныхаа уусрыг эхлээд уусрыг эхлээд хатглаа. Бариултаага ингээд ахаа. Бослоо тааруулаад ардлах дээрээ тааруулаад хоошоо бичихсэн. За ингээд цанаа. Одоо гисгэлээ. Тайлхтаа болохоор яг ингээ хажуу талаараа да арлын бөөгдөө дараад ингээ. Хөдөө мөрний үнэ за авснаса тайга яг хөдөлгөө хажуулаад тулаад гараа урагшин сайн тэнхилгээд за урагшаагаа харж агаад дараад. Нөгөөд нь болохоор зүүн хөлийг урд тавих юм бол баруун талын таяг баруун хөлийг урд тавих юм бол зүүн талын таягаар таягдаад урагшаага. Down to the village with a broomstick in his hand. Санаа зогсоох болон залах байлээ гэж хэлсэн. Аяллаа бүгд先生ありがとうございます。とても楽しそうなんですけど、私なんかできるかどうか分かりませんが、今からやってみたいと思います。よろしくお願いします。今日はありがとうございます。私あまり運動ができないのでできないのかなと思ったらすごく丁寧に教えてくれたので、ちょっとできてすごく嬉しくなりました。また来て、もっと勉強して上手になりたいなと思いました。ありがとうございます。今まで先生10年間、たくさんの人に教えてきただというふうに聞きましたが、その中で、まあ、男女老若子供から大人までたくさんの人がいると思いますが、よく上達するのが早い人はやっぱり子供たちですか。そうか、どうだろう、ほんとに、ほんとに、そういうと、コンピューターで、ギリチェルゲーティング、グレスカフォー、コロナが、もうそういうと、ちょっと、マシャクトマン、ソルトラー、ソンベン、アンハー、ソンベン、インのコロタイ、ソルトラー、ノトルチャー、グッチピットラー、ほんと、トニューティガンゲー。сурахад зорж байгаа учраас яаж хийж байгаа бид нэг цаг 30 минутын дотор аль нэг замаас өөрийнх нь сонгосон замаас болгодог болгодог. Минасан, конкай кочирава хажимете деска? Им бага сэрсэн. Ода 14 настай тэгээд 7 жил болгож байна. Ер нь бид гурлаа хамт ингээд нөө багасаа хичээлцэн. Тэгээд одоо нийтдээ бараг 7 жил болж байна нийт ирээд. Тэгээд 7 нэг бараг 7 нэг бүрл ирдэг. Ер нь хавсан бутсан дэрдэг. Гэтэ илүү хэрхий хичээдэг. Минасан ва ски ва кокоде хажиметан деска? Санаа уйл ахара залгсан. Бид хоёр уйлуд ахгүй юу? Тэгээд
ер нь бол бүгдээрээ л болгодог. Тэгээ анхаараа залж гэсэн. Би болохоор нөгөө нэг анх ахтайгаа хамт ирээд тэгээд эндхийн багшаар нь залгаад сүүл рүүгээ ганцаараа ингээд хичээлээ. Тэгээд энэ хоёртой танилцаад тэгээд багасаа энэ хоёртой хамт голсоор агаад ингээд сайн болоод ингээд сайжраад ингээд явцгаа. Бүр жоохносоо манай гэр бүл бүгдээрээ хичээлээ. Би дээрээ дөрөх нэг ихтэй. Тэгээд манай аав өөрөө бидэрт анх зааж өгчээсэн. Кано скино мириоко ванан деска? Цанаар болоход айгүй их нэг юм гой мэдрэмж төртөг, адреналин ялгардаг, тэр нь айгүй гой. Тэгээ бас ингээд тэмцээний үеэр айгүй хогшдог. Би өөрөө жоохон экстрим тал руугаа сонирхолтой. Тэгээд цанаар хэцэлдээр одоо яг миний эрүүл мэндэд яг ашигтай юу байгаа гэдэг тэрийг ингээд бодоод явахаар яг гөвлөө өсрөл ингээ хүүхдүүд ингээ зүгээр ингээ гэртэй байжснаас цанаар голсон хамаагүй зүгээр юм болов гэд тэгээд хүүхдүүдтэй бас урайл болох гэд ингээ цаны хичээлэр хичээлж байгаа. Айгүй өчөрчтэй цэвэр агаар тэгээд ингээ багасаа хичээлжсэн болохоор яг мэдээд цаны ирээ мэдрээд ингээ голсон надад айгүй кайфтай санагддаг. Минасан корекара но юмиванан деска? Монгол гэлтгүү олон улсын тэмцээнд оролцох хүсэлтэй. Тэгээд тэрнийхээ бэлтгэлийг маш сайн хангах хэрэгтэй гэж бодож байна. За миний хувьд хэм бол одоо яг Монголд нөгөө нэг эмэгтэй уулын цанаар хичээлдэг ингээд тамирчид хувралхаар одоо би яг Монголоо яг дэлхий таниулахын тулд ингээд хичээгээд бэлтгэлээ сайн хийгээд дэлхийн тэмцээнд орох сонирхолтой байна. Одоо л өөртөө ингээд гадаад руу тэмцээнд орохыг амар хүсэж байгаа. の番組ではモンゴルの冬の楽しみ方の一つをご紹介しました。モンゴルは冬が長い国なんですが、今日紹介したような国際基準のスキー場ができたのはここ最近13年前のことで、モンゴルで冬のスポーツが発展し始めているところです。今日の番組のインタビューに応じてくれた子どもたちがオリンピック選手、メダリストになる日が近い将来に訪れることをとても楽しみにしています。今回の番組はいかがでしたか？皆さん、番組についてご意見ご感想があればこちらの宛先までメールを寄せください。それでは次回の番組までさよなら。